ингэж ухаан алдаа ухаан яг хэрэг байдгийг багтаа. Одоо ийм юм өгнүүдэд л аягүй сонирхолтой байгаад байгаа юм байна. 12
гараачтай яхаад хам байстаа. Аргач тийш ямар хэр туртаа хэрийнээ олдлоо та нар. Ажиллаж шүү өвчин шүү, ажиллаж шүү өвчин шүү. Мама жоны дүүд мама биш биби биш фанци. Эй шинэхтэй ядсан биби биби эдэд аа монголи мама террориста. Эй чөтө хидхтээ ерөөсөө анзаардгүй. Яг үлдэр үс чи ямар амир үгүй. Арсын өвчин гэдэг манайхаас бас амир ярих. Богшин дүү богшин богшин болч. Өвчин ч гэдэг арсын дэлгэж хэдвэлтэй юм. Бас аюулт юм. Аа арсын. Аа. Яа, манайху адуунда явсан ирж гэн гэдэг. Аа сайн байна уу? Сайн байна уу? Сайн сайн. Эй, чи яасан сонь хүмүүс бай. Бадаа Францын хүмүүс байна. Оо, за за. За нэг ада газрагт ада болсон. Нэг хөрөнгөө цааш нь айдаа аваа гэж. Мөн шоны хоол болмор чинь. Аа, that is the forward. Ой, энэ хүмүүсний аяг наамсар дуулахсан юм уу? Тэ, сүүлээ цайнаас өөр юм байдгүй. Папан, папа. Оо, энэ хүүхдээ өлбөрж хүүхдээ шлэ нэг аяг шүлний юм бодд юм хоёлаа. Ади чам ирэхэд нэг хон муулууд юм уу? Тэгээх үү. Ой, оо энэ хүүхдүүд нэг хонь ноосоо савлсан нөхөө. За өгөнд ордгүй алгач өөрөө хэл. Ихээхэн залах уу болжээ хоёр аа. Аа? За яах вэ? Мөч чи нэг санджилаад ав яа би. Охноо мөчлөөд өг наадах. Мөчлөөд өг наадуула. Мама папа. Папа мама биби. Аа. Энэ бас. Гүүцгээ байж я манай хүн хүүхдүүдээ гүүцгүү байж тэ барай давтаа чи нэг хамын ард нь гар татдаач тэ энэ мама мама бүгдээ нь шифай аа гүүцгээ Утга барай сэгс чи тахи чи димэт хэлтэ өшгөлөнтэй очи наадхан мама мама бэйби папа диги мама фон бэйби аа бэйби туу дэ бэйби аа хэлчээсөө хэлчээсээс таг өөл хүүхдийн очно урд өдрөө умалцдгийн шүү ста нэр умалцах гад энэ үг хэлчээсээ хэлчээсээ гомн бэйби зэ та мама мама өөрчис яп анаси Омс. Эй, мама, беби, ади сюда. Омс. Монголи беби, ла-ла-ла-ла. Сони, я тут тогосуу тема. Эй, үхтүүд, үргэл томооч. Баригдсан гом омоо цажигнуудыг. Нэг барай уулныг барай давсан бол носын сугалт таадаг гэж бодсон юм. Это баба. Баба, ты же беби. Фонт, сиди. Шап. Шапа, шапа! Монголын папа! Эдгэр ийм хүүгнүүд хэрэгдэггүй багтай. Эдгэр хорд шууд ярьж. Манайх шиг энэ далд утгатай одоо ярьдгүй юм шиг байна. Үй, чи нөө хонь барьсан. Оо, хонь барьхад гарчаа таг мартаа гараад ороод ирсэн байна шүү дээ. Адни юм аа миний хүн ашиг. Миний хүн жоод том болсон. Мундаг хүү юм байгаа шүү дээ. Али. Доктор хавцаа хонь барьад мэдөө. За. Оо, заяаг хог. Хэй, ястаа нэг. Нөгөө нэг мацсан, магцсан хүүхэн хөрмөндөө хонго өгчээрэй гэж хойш өөрөө гараад. Тиши папа? А папа. Тиши woman, lady, аха. Тиши full woman, аха. Тин, тин, тирин, тин, тин, тин. А? Woman. Мэри яач? Кэ, баги. Тин, тин, тирин, тин, тин. Аа, монголи бүмэн капут. Чи ата зүйл ойлгуулж байгаагаа та ярина. Бома чи юу? Би дарга ирж яах шиг байна шүү. Ороо ороод ирлээ. За, хоёр яв, ажилла яв, бүтүү. За, бараг 2-3 нүүрэл юм бичиж явлаа. За, болж болж. Дарга минь ийшээс үнэ гаяхсан амсаад гар. Уу яг гаяхад очих. Бид яарч явна. Одоо замдаа ирлээ. Яна энэ хатны хүний чи яста дай цайч чадсан гоо. Манай хүн нэг хонь уулах гэж. Юу хэрэггүй юм бодож байгаа. Би ер нь цаг болохоо байлаа. Уу яад очих хэлээр айгуул бариад авсан шүү. Яна яста дай цайч чадсан гоо. Дахиж ирээрэй гэж хэл мэдөө. Тэгнэ би хэл. Тэг чи хэл. Чи нүүрэндээ галтай нүдэндээ цогтой хүн гэж. Fire. Fire. I need a salute. Salute me. Yeah. Merci beaucoup. Bye bye. Bye bye.